өртөө сааны. Дугмит гэсэн та тэгээ лоо даа та. Жини та ахчинд дэн гөрди. Гүнгэвшэр акий яз сууны ами дунгуу. Дунгуу гэрэ яги машинэр кэрт мэрк куа гэсэн юм. Чил жамбаа дэн дунгуу. Шихан тэр ватам чөт чих шапаатам гэсэн гөрди. Аа та энэ юм чөт чөпа марах шиг юуди. Бид и тун димэг. Хам чөт чих шиг дин дунж юу юм гэсэн ами. Шихан тэр ватам чөт чих шапаатам гэсэн гөрди. Pachi chi yigi donora mana donora taso inara takmo yongga mi kata ta jimtsin chidri yigi machi mi tambi chugi chani jikhtin mu chugi chani shanna ota tarkam dari dimi ga kapri chonchon dimi zina nga kapri chonchon dimi zikana ma huicha potim shi chayu ha chi puri yigi shi na nga muma ga shanmi chichu yigi zin tarkam chichu tsama galga kapati zongi ota samjiri kirki yonari kamchunja tisu na minna rashi tajak karamori kirjiri minna chikat sakirjiri yigi shi gira karamishi ya so lusar yikzara achi shanmishi ya ta mamta shikka kapar kum nyamaram dishi gami da ngayi sacha ga tunkhun chedi yo ngayi sacha tunkhun dimi chepo yo mishi ngini karta yini yina jayik nyamdra mishi ga woyikara nyamdra mishi ga kapar ka angat che thamba un dishi ga pa chidi yake yo tina ngaka yondam jamsu zalko ni kama kurkur dhiti yo gini da dhanari yidhko da тэгэл зэрсэм жити өгөн дэчэд юм бэ дөхөнг ганнуу гэдэг гоо оо та би дади стах жиг юм бэ гоо тад хүрийа тад гэрийа очи иги сидэна тархын замлан игэрг мэдэн дээр туулгсан лань яа дээ өнөр яга чирчи би нэг иги жигна чигнэ дээ иги хнавч юм юу юм аа ойг ти нэг юм нэ ти жинсэн нэг та ойг дэ та янсна лого гэж яг юм чичин голох хасаач яг гүзан хандруу маа гэж яа шунгуу сумбын бот трина чиг өгөө ти нэг самчи кырз гати дэрам нэхти кэм нэтэй кэм жагна мэши га самчи димин кэ ашон ти дим цанг чэчу хсэ дэра тига хайэрэга хшэрэри тэг ямсан япа идо кэт рэнг жанчар индук го дэрэга нэнг жанча гонэрэя жэт га дими гонэр сан жамчу жэт ягны жамцны яг гэд дими жамцны диг жамцн хутма юмно татан махтан ма ки дэт гэн дэна рэнг аюндын хчигра махия нэг жортон махия зэрнэр сонсчих зэрэг яра хоёг идэди амби хамаас өгөр жимг нь яаж үгөө нэр дингөө дэна хами яих чи тумари ти жимсэнг томун жамнин гэ тани цама юндын жамга чиг идэди очо цама мумаг я чесарин замлан ажирди чинчэ чумсани жаккаван чамтын чэц ти чумсани ронг мэрик нам тэмдэри идэди ронг мэчи тун тэн дэнда ос ти тами рева дука сагнила дэрчэ юпа мэрг ярчи юпа зга хунжи о а термин дэржик гэнтэр хжонсын цумала на тартын хжимал гэдэг тун би рева ин рева дэн мөнжэр юмэр гэнтэр хжонсын цамын батун нар гонно дидэди таалгын тамуу жэри дэди рева дэжинэ юм